Улаанбаатар хотод авч байгаа хэрэг тий. Тэр хөдөө орон нутаг дахиад энэ тээвэрлэгдээд очихоор хэдэн хувиар нэмэгддэг юм бэ? Хөлийн аймагуудын хувьд энэ хийцний үн маш өндөр байна гэж ярьж байгаа. Энэ нь ахаад Улаанбаатар хотод ирснээс цаашгаа хэдэн хувь дээр очиж тээвэрлэгдэн дээр нөлөөлдөг юм бэ? За бусад улс орнууд ер нь энэ шатхууныхаа за энэ онгоцныхоо шатхууны асуудлыг ер нь яаж шийддэг юм бэ? Төрийн өмч компани байгуулж шийддэг юм уу? Эсвэл хувийн өвчлөхийн дунд юм за ялангуяа Монгол шиг өөрөө газрын тос эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг улс орны хувьд ер нь яаж шийддэг юм бэ? Энэ дэлхийн улс орнуудын энэ асуудлыг нэгдүгээрт бас асуух гэсэн. Одоо бол би зүгээр ингэж бодож байна л да. Одоо бол бас огт өрсөлдөөн байхгүй ш байгаа. А зүгээр тэрүүнээр манай хэрэглээ хайцсангүй баг учраас нэг олон компани ордгоо юм шиг байгаа. Олон компани ордгоо юм шиг байна. За одоо зүгээр төрийн өмчлөлт компани байгуулад хувийн хэвшилтэйгээ өрсөлдөөд үзье гэж байгаа юм байна. За ингээм хамгийн хямдхан үн хэрэв хувийн хэвшил одоо гаргуул хувийн хэвшлээс авах юм байна. Төрийн өмчлөлт компани нөх юм бол төрийн өмчлөлт компаниас авна гэсэн ингэж ойлгож байгаа шүү дээ зөв бидтэй тий. Тэгэхээр хувийн хэвшил гэсэн үн дээр бол өрс боломжтой юм байна. За зүгээр гол одоо сануулж бас хэлэх гэж байгаа нь бид нар ч одоо нөгөө төрийн өмчлөлт компаниудынхаа тоог цөөрүүлээ. Засаглалыг сайжруулъя гэж бас ярьж байгаа шүү дээ. Энэ тал дээр та бүхэн маань одоо энэ төрийн өмчийн тухай энэ компанийн тухай хууль улсын хуралд бас орж ирсэн байна. Засаглалыг нь эхнээс нь сайн байлгах дээр ил тод байлгах дээр бас энэ салбарын сайд нар та бүхэн манаас анхаараарэ. Бид нар энэ төрийн өмч компани болох байгуулах дээр бодвол одоо сайхан санжил байгуулчихсан баг. Ямар нэгэн том асуудал шийдэх байх, төр улсад хэрэгтэй байх, төмөр олондын төрийн үйлчлэгийг үзүүлэх байх гэж бодож байгуулал эцэс үлдэн дандаа удирдлагууд нь авилгын хэрэгтэй холбогдлоо ян занзын асуудалтай холбогдлоо төрийн нэрийг тэгэл одоо эрх баригч нөгөө намныхын нэрэн жигсэнтэй хамтдаа утгалдаад ингээд явцдаг учраас үүнд бас таа хүмүүс маань анхаараарэ. За ингээд тууц мууз нь хэрхэн яаж бас байгуулагдах гэж байгаа юм бэ гэдэг ийм хэдэн асуудлыг тавих гэсэн. За Жамлын Ганбаатар сайд. За болгонтой гүшүүний асуултанд хариулъя. Маа ер нь агаарын түлшний нийт хэрэглээ нэг ойролцоогоор 110,000 за хавцаа байгаа. Гэтэл дотоодод сумлсан нь ойролцоогоор нэг 46,000 47,000-ыг дотоод сумлдаг. Энэ юу хэлж гин гэвэл за одоо энэ Юунаас Кореари онгоц юм уу эсвэл Туркийн онгоц за энэ бүгдээрээ хятад ард улсаас ирж байгаа онгоцуд Монголд сумлахгүй байна гэсэн үг дийлэнх нь. За мөн манай онгоцуд бас дотоодоос сумлахгүй гадаадд очиж сумлаад байгаа асуудал байна. За энэ юу хэлж байгаа юм гэвэл манай одоо дотоод түлшний үн үнэтэй байгааг хэлж байгаа. Тийм ч бас нийт хэрэглээний 109,000 байгаад байгаа дотоод сумлсан нь 46,000 47,000 байгаад байгаа. Тэгэхээр бид бас судалгаа хийсэн булган туяа гүшүүнээс асуухад юу хариулахад бол Сэвэлд одоо хэдэр сумлж байна гэхлээр нэг ойролцоогоор 3 сая 500,000 өргөөр сумлаад байгаа юм. Токиод бас 3 сая 500. За Германд нэг 3 сая 900, Стамбулд 4 сая, за Алмата 5.5 сая, одоо Бишкект нэг 5 сая 700 гэдэг. Тэгэхээр босод улсууд бол энэ ялангуяа нисхийн энэ онгоцныхоо төршийг хямдхан байлгаж их онгоц олон буулгахыг хүсдэг. За бууж байгаа онгоцноо төлөштэй биш ачаатай хүнтэй буулгахыг хүсдэг байна. Тэгэхээр дизель одоо энэ онгоцны төрш хямдхан байснараа бол юу гэхээр төрш ачаад нисээд байх биш ачаа ачиж хүн ачиж нисэх. Энэ одоо манай тэрвээ төрш хямдарсан тохиолдолд манай онгоцууд манай бууж байгаа онгоцуд бүгдөө манайхаас сумлах боломж бүрдэнэ. Эдийн засгийн хувьд бол ийм ач холбогдолтой болно. Монгол руу ачаа хэрнэ, Монгол руу жуулчин их хэрнэ, одоо Монголд одоо ирж байгаа одоо хүмүүсийн тоо нэмэгдэх нэ гэдэг ойлгогдож байна. За бусад асуудлуудын хүрээнд манай газрын дарга анх хоёр дарга хариулна дарга. Юу гоөргөр. Ганбаатар сайдсайныхаа гүцгээ тарилцуул тэр яг хэдэн төгрөгөөр буурах вэ? Одоо хэдэр хэд буурна гэдэг гсэн штэ. Одоо тэр Япон Солонгосын төвчнөөс доош буурна гэсэн штэ. Яг хэдэр буурах юм? Энэ хууль болгоцноо хэдэр буурах юм? Юу тэрнийг санахад байгаа. За. За 5 сая 500 мянган төгрөг байгаа хувийн компани. За манайх нэг 4 сая 400 мянган төгрөгөөр одоо сумлж байна. За тэгэхээр энэ хууль батлагдсанаараа би тэр 246 долллараар хямдруулна гэдэг тэр загтал дээр ахаад ажиллана гэсэн үг. Тэгэхээр ойролцоогоор нэг 800 сая төгрөгийн хямдралыг одоо хууль батлагдсанаараа эцэслэн батлагдсанаараа
одоо миний манай яамны ажиллагаа одоо цаад компани хариултаас шалтгаалаад бид хямдруулах бүрэн боломжтой гэж хариулъя. Ойлгогдсон байх гэж бодож байна. Баярлалаа. За. Хэн нэмж оруулах? За 83. За. Газрын цэсны бодлогын газрын дарга анх 2 булган төвийн гишүүний асуултанд хариулъя. За түрүү асуусан 1500 бас 1700 долларын гэр өртөгтэй байгаа гэсэн. А энэ болохоор яг хав сар болгон өөрөгддөг үн. А энэ бол Сингапурын биржээс ирсэн ирдэрдэг. А энэ үнийг болохоор бид хил нөхцөлөөр авч байгаа. А хил нөхцөл гэдэг нь юу гэхээр Наушик болон одоо Улаанбаатар юу Сүхбаатар хил дээр авдаг. А эндээс нааша тээвэрлэлтийн зардлууд за бүр нисэх онгоцны буудлууд дээр ирэх бас тээвэрлэлтийн зардлууд бас нэмэгдэж яг сумлах одоо нэг жүн маань бол гардаг. За дээрэс нь засаглалыг сайн болгох талаар одоо асуусан. А засаглал гэдэг нь болохоор 2020 онд анх Эрч Соёл компаниг бол засгийн газраас бол байгуулсан. За засгийн газраас байгуулахдаа бол Монгол газрын цэс боловсруулах үйлдвэрийн охин компани байдлаар одоо байгуулсан байгаа. Тэгэхээр газрын цэс боловсруулах үйлдвэрийн төлөөлөл өдөртөх зөвлөл маань давхар Эрч Соёлын асуудлуудыг бол одоо хамааруулад явдаг. Үндсэндээ бол бид нар бас төрийн хэмнэлтийн асуудлыг бас тодорхой хэмжээнд авч үзэж түн гишүүнтэйгээр одоо төлөөлөл өдөртөх зөвлөл маань Эрч Соёлын асуудлыг бас давхар хамааруулад явж байгаа. Яг хэдээр буруулах үү гэдэг тодорхой. За түрүүн манай сайд маань бас тодорхой хэлсэн. Яг хэдээр урах нь протокол тэмдэглэж үүдэх гэж. Чи яагаад хэлэхгүй байгаа юм? Яг дүн хэлэхээс боломжтой байгаа. Яг тодорхой сай тоо олжлээ шүү дээ. Хамтарсан компани байгуулагдсанаар үндсэндээ бол бид нэр цаашдын орж ирж байгаа бүтээгдэхүүнээр улам одоо үнийг бууруулах одоо бодлого баримтлана. Яагаад тэгэхээр ер нь Роснефт гэдэг маань өөрөө үйлдвэрлэгч компани. За үйлдвэрлэгчийн үн ерөнхийдөө бас нааш орж ирэх боломжтой болно гэсэн үг. Тэгэхээр одоо түрэн сайд хэлсэн 245 доллар бүр цаашлаа зах зээл сайжирсан тохиолдолд энэс ч бас буурах боломжийг бас бид нар Монголын талаас бүрдүүлэх талаар хамтарч одоо ажиллахыг ажилланаа. Энэ бол одоо 60 хамтарсан компани байгуулагдсанаар 60% бол Монголын тал одоо эзэмшин, 40% бол Роснефт компанийх гэдэг утгаараа саналын давуу асууч хэдөөөр буурах юм бэ? Сая тоо олчиход ирсэн чинь. Яг ингээд таа нар болохоор ингэж 200-аас 500 доллар гэсэн шүү дээ. Мэргэжлийн хүмүүсээс үлднэгээ сайд нартаа ингэж хилүүлчихээ өөрөөсөө үлдчихдэг байхгүй. Яг тоо хойлоо тэгтэр сайд нар таа нар л ичихсэн байгаа шүү дээ. 200-аас 500 доллар гээлдсэн. Сайд чийлдсэн. За. За одонгийн зөвтгөл гэж асууна.